Нугараач охтыг гадаад руу бүү явуул. Нугараач охтод юу тохиолдсон нь нууц байдаг. Нугараач охтын ирэх зөрчигцсөөр байна. Хүүхдийнхээ авьяас бэлгийг багаас нь нээн илрүүлж, урлагийн салбарт дэмжин оролцуулах эцэг эхчүүд сүүлийн жилүүдэд нэмэгдэх хандлагатай байна. Урлагийн сургуульд багаас нь эсүүлсэн хүүхдүүдийн дунд эрсдэл харьцангуй бага. Харин циркийн урлагаар хичээлдэж байгаа тааруу амьдралтай айлын охид хамгийн их эрсдэл хүлээж байгааг бид энэ донцолмоор байна. Аргагүй авьяас шаарддаг циркийн урлагаар хичээлдэж байгаа Монгол охтын олонх нь нугараачд. Тэдний хувьд багаасаа уян хатан бие хаатай давуу талын олж харсан эцэг эхчүүд циркийн дугуйланд оруулдаг жишгтэй. Нугараач охтын орлогоор арг ирнэ ажимдралаа залгуулдаг нөхцөл байдал нугараач охтын олонхт нь бий. Тэдний нэг нь хулан охин. Хулан 5 настайгаас ээж нь циркийн дугуйланд бүртгүүлэн оруулсан байдаг. Сургуульд орсноосоо хойш хулан циркийн үндсэн үзүүлбэрийн нугараачийн үүргийг гүйцэтгэж ээж авдаа орлого залгуулдаг болсон юм. Эхэндээ хулангийн олсон орлого арг иртэ давгүй нэмэр болдог байсан боловч зах зээлийн жамаар юмний үн хаш өсхий хэрээр охины цалин гэрт нь хүрэлцгээ болов. Олон жаахан дүүтэй ам бүл олоолаа хэлэхүү. Ээж нь ерөнхий боловсролын сургууль төгсөөд л хуланг төрүүлсэн учир дээд сургуульд сурч мэрэгжил эзэмшээгүй. Харин аав нь ослоос болж хөдөлмөрийн чадвараа алдаад хэвтрийн хүн болоод уджээ. Энэ айлын үндсэн орлого нь хулангийн нугарч олсон цалин, аавынх нь группийн мөнгө өөр орлогогүй учраас хоолунд хүнсэндээ арай ядан хүрдэг хулангийн цалин нэмэгдэх боломжгүй байлаа. Бараг 5 жил нугарч овоо туршлах хоримтлуусны дараа хамт нугардаг байсан нэгэн ихчээс нь хуланд Солонгост нугараачийн ажил гэрээгээр хийх санал иржээ. Цалин нь Монгол давдаг хөлснөөс 3 дахин өндөр учраас охины ээж шууд зөвшөөрөв. Хулан хичээлээсээ хөдөө шилжиж байгаа нэрээр чөлөөлөгдөж Солонгос руу 1 жилийн гэрээгээр мордох болов. Хамт нуурдаг туяа эгч нь багш Шимэн Батлан дааж хулан тэргүүтээ 3 охиныг аваад харийн орон руу нисэв юм. Хулантай хамт Солонгос руу гэрээгээр нугархаар мордож байгаа охтын хувьд арай ихчмэд 13-15 настай охид, харин хулан ердөөл 10 настай байлаа. Гэхдээ би томтой болохоор 12 настай охтоос ялгагдах зүйлгүй байв. Тэднийг Солонгост хүлээж байсан ажлын байр нь Монголын циркэд ажиллаж байснаас хамаагүй өөр орчин байгаа нь охтыг баг зэрэг айлгаж байсан юм. Гэвч ээж аав нь гэрээ байгуулад сайн нугархыг захиад явуулсан охтод хичээхээс бас төвчгээс өөр сонголт үлдээгүй байлаа. Өмнөд Солонгосын шүнийн цэнгээний газрын томоохон цогцолборт шүнийн цагаар нугараач охид туяа багшийнхаа хамт нугардаг байлаа. Циркэд өмсдөг байсан хувцснаас өөр насанд хүрсэн эмэгтэйчүүд өмсөхөйц ил задгаа хувц өмсөж байгаад охид арх ууж халамтсан ирчүүдийн өмнө нугарах үзүүлбэрээ үзүүлнэ. Тэднийг ажлаа хийж нугарч байхад бэйд нь хүрч ойрт хоройтой боловч халамтсан гадаад ахнар бяцхан нугараач охтыг сонирхон нурууных нь үе тохоог барьж үзэх гэж ойртох оролдлого бишгүй л хийн. Охтын зүрх амаараа гарах шахтлаа айдагч Солонгос эзний аашнаас имэж үзүүлбэрээ ягштал гүйцэтгэн. Азаар тэднийг үзүүлбэрт орох үед баарны хамгаалагч хамгаалж согтуу хөлчүү ирчүүдийг тэднээс хол байлгаж дөнгөдөг байсан нь охтын хувьд аврал болдог юм. Солонгост ажиллаад 3 сар болсны дараа нугараач охтод VIP буюу тусгай үйлчилгээ үзүүлэх санал иржээ. Баарны эзэн охтыг насанд хүрээгүйг мэддэгч ашиг орлого бодоод илүү мөнгө төлсөн ирхмүүдэд тустай өрөөнд цөөн тооны хүнд зориулж нугарах үзүүлбэрийн үйлчилгээ гаргажээ. Мэдээж үйлчлүүлэгчдийн саналаар энэ үйлчилгээ нээгдсэн гэдэг нь ойлгомжтой. Охтын авдаг цалинд ч нэмэгдэл үүсэхээр болов. Гэвч VIP үйлчилгээний нугаралт ихээхэн эрсдэлтэй байлаа. Нугараач охтыг ойроос харж бас зөвхөн өөртөө зориулж нугарахыг харахыг хүссэн ирхмүүд хамгаалагч өрөөндөө байлахыг хүсдэггүй байлаа. Гэхдээ нугараач охтод гар хүрэхгүй харин хүрвэл илүү хөлс төлнө гэсэн тохиротоогоор VIP нугаралтын үйлчилгээг захиална. Хулан охин бусдынхаа хамтаар нугаралтын үйлчилгээ захиалсан нэгэн өвгний өрөөг зорилоо. Солонгос руу батлан дааж дагуулж явсан туяа эгч нь өөрөө тэдэнтэй хамт нугардаг бөгөөд охтыг нугарах үед тулгуур болж хамгийн доор нь нугарна. Харин охид биеийн жингийнхээ байдлаар давхарласан нугаралт үзүүлэх үед бие дээрээ гарч нугардаг юм. 10 настай охин хулан охин мэдээж хамгийн дээр нь гарна. Охтын нугаралтын хамгийн хүнд үзүүлбэрээ эхэлж байх явцад Солонгос өвгнөөс байж боломгүй авир гарч ирж гаж донтой болох нь мэдрэгдсэн юм. Нугарч байсан бяцхан охид маш аюултай үзүүлбэрийнхээ явцад настай хүний гаж байдлыг харсандаа ихээхэн сандарсан салгалсан ч үзүүлбэрээ дуусгаад тэр өрөөнөөс айдас доромжлыг мэдэрч гарсан байдаг.
Хүний нийлх огтыг дагуулж яваад эвгүй байдалд оруулсандаа бандсан туяа багш нь солонгосчуудтай байгуулсан гэрээгээ дуусгаж ажилсан хөлсөө аваад нутаг буццгав. Солонгост шөнийн цэнгээний газарт нугарч байсан гэдгээ циркийнхээ хамт олонд хэлэх зүрх зориг огтод байсангүй. Тэд үзэж харснаа хүнд хэлэхээс ичиж өөрсдөө буруутай мэт санагдаж байв. Туяа багш нь ч ээжаа болоод циркийн найзуудтай хэлбэл өөрсдийнх нь нэр төрд халтай хэмээн учралсан байдаг. Хулан энэ тухайга ээж авдаа болоод Монголын циркэд хамт ажилладаг нугараач огттой хэлээгүйч олон улсын сулгааны байгууллагын тайланд нэрээ нууцлан тэмдэглүүлсэн юм. Циркийн салбарт бие хаан хатуурч бэхчээгүй насан турээгүй хүүхдүүд ажиллах нь ээлбэг. Авьяастай төрсөн нь тэдний давуу тал боловч бяцхан бидэд ахтсан ачаалал өөрч гэрээгээр ажиллах нь ахтсан ачаа гэдэгтэй хин хөнгүү санд нийлэх байх. Хамгийн гол нь гадаадад ажиллах гэрээгээр циркийн огтыг явуулдаг нөхцөл байдал огтийн амнас ирээдүг эрсдэлд оруулж байгаа гэдэгтэй хин хөнгүү санал нийлэх байх. Хулан охины хувьд насандаа ахтсан эвгүй дурсамжтайч ямартай ч гэртээ эрүүл сарвал бүрэн бүтэн ирч чадсан нь аз уулсан юм. Харин гадаадад урлагийн гэрээт ажилтны гэрээгээр явсан монгол охтыг дандаа аз түшээгүй байдаг. Оросын холбооны улс руу яваад дагуулж явсан багштай зодуулж гэмтсэн охид байгаа бол хард очоо сураггүй болсон эсвэл бэлгийн мүлжлэгт автсан охид байхыг ч үгүйсэхгүй юм. Сүүлийн жилүүдэд манай улсын аялал жуулчлал урлагийн салбар хөгжихийн хамт ардын урлагийн тоглолт, жуулчны бааз, амралтын газруудын шоу хөтөлбөр, албан байгууллагын баяр ёслол, хүлэн авалтанд циркчд, ялангуяа уран нугараачд оролцох нь элбэг болсон. Зах зээлийн эрэлт хэрэгцээ өсөх нь циркийн хөгжилд чухал ач холбогдолтой боловч үүнийг дагаад циркчд түүний дотор циркчин хүүхдүүдийн эрх зөрчигдөх тохиолдол гарч болохыг үгүйсэхгүй. Хилийн чандад ажиллаж байгаа Монголын циркчдийн дотор 18-аас доош насны хүүхдүүд олон бий. Бараг цагаар 200-аас 250 орчим хүүхдүүд ажиллаж байгаа гэж бодоход түүнээс илүү тооны хүүхдүүд циркийн жүжигчин болохоор бэлтгэгдэж байна. Одоогоор бэлтгэгдэж байгаа нилээд хэсэг нь төрөх хугацаагаар гадаад улсад гэрээний дагуу ажиллаад үдсэн байх юм. Түүнчлэн тэд байгууллага хов хүмүүсээ санд ирүүлсэн тохиолдолд дотооддоо жуулчны бааз, зочид буудал, шоу хөтөлбөр цэнгүүнд тоглож байна. Циркэд хүүхдүүд олноор ажилладаг боловч энэ салбарт ажилладаг хүүхдүүд төдийгүй салбар бүхэлдээ төрийн бодлого хараа хяналтын гадна байгаа нь олон төрлийн эрсдлүүдийг бий болгох сөрөг тал бий. 2008 онд хийгдсэн Монгол улс дахь хүүхдийн хөдөлмөрийн төвчгүй хэлбэрүүд судалгаанаас хойш энэ талаар хийсэн судалгаа тоо баримт байхгүй байна. Тус судалгааны тайланд ч судалгааны мэдээлэл цуглуулахад циркийн зарим дугуйлангийн багш нар жүжигчид мэдээлэл өхөөс татгалзаж байсны зэрэгцээ олон тохиолдолд судалгаанд оролцогчид тодорхой баримт жишээ дэлгэхээс цааргалж байсныг онцлон тэмдэглэсэн байх юм. Энэ нь тус салбарт ажилладаг хүүхдүүдийн эрх ашигт нөлөөлөх үйс эрсдэлтэй нөхцөл байдал их байна уу гэсэн хардлагыг төрүүлж байгаа юм. Циркээр хичээлдэг хүүхдүүдийн өрхийн амжиргааны төвшин судлан үзэхэд тэдгээр хүүхдүүдийн талаас илүү хувь нь амжиргааны төвшин доогуур өрхөд хамаарагдж байгаа нь хүүхдүүд өөрсдийн хүсэл зорилгоор биш харин ар гэрээ авч явахын тулд ажиллахаас өөр аргагүй нөхцөлд ажиллаж байгааг баталж байгаа юм. Хэдийгээр хүүхэд бага наснаасаа эхлэн урлаг спортоор хичээлэн амжилт гарган улмаар гадаад улсад Монгол улсынхаа нэрийг гарган ажиллаж амьдрах нь муу зүйл биш юм. Гэвч энэ явцад хүүхдийн сурч боловсрох эрх хязгаарлагдах, эрүүл аюулгүй байдал нь нөлөөлөхөйц олон нөхцөл байдал үүсэх эрсдэл бий. Тухайлбал, гадаадад очисон хойноо ажил олгогчийн дарамтанд орж, ялангуяа охид бэлгийн мүлжлэгт өртөх эрсдэл тулгарсан, албадан хөлмөрлүүлсэн, тохирсон хөлс цалингаа авч чадаагүй зэргээр олон жишээ баримтыг дурдж болно. Хамгийн сүүлд гихтэл уран нугаралтын гэрээгээр очисон охин хамт ажиллагчдын дарамтанд орж хар тамиг хэргэлсэн тухай аимшигт жишээч хуучраагүй байна. Энэ бүхнээс харахад урлаг спортын салбар дахь хүүхдийн хөдөлмөрийн асуудлыг нухацтай харж зохих хууль дүрмээр зохицуулах энэ салбар дахь хүүхэд хамгааллын асуудлыг онцгойлон анхаарах цаг хэдийнэ болжээ. Яг энэ шалтгаанаар 2016 оны 2 сарын 8-ны өдөр Монгол улсын хөдөлмөрийн сайдын тушаалаар батлагдсан насанд хүрээгүй хүний амнас, эрүүл мэнд, ёс суртахуйн, аюулгүй байдалд, нийтлэг аюултай ажлын байр, ажил мэргэжилд, шөнийн цагаар болон арх согтууруулах ундаагаар үйлчилж буй газарт, соёлын болон циркийн, ардын урлагийн үзүүлбэр үзүүлэх ажилд насанд хүрээгүй хүн ажилуулахыг хориглосон байдаг. Төр засгаас анхаарсан эхний алхам дотоодын цирк урлагийн салбарт хүүхдийн эрх хамгаалагдах нөхцөлийг бүрдүүлэхээр батсан нь тодорхой.
Энэ журмыг дотооддоо мөрдөж, түүнийг зөрчсөн байгууллага хүмүүс холбогдох шийтгэлийг оногдуулахын зэрэгцээ. Урлаг спортын чиглэлээр гадаад орныг зорж байгаа олон зуун охид хөвгүүдийн эрх ашгийг хамгаалах талаар дараагийн дорвитой алхам хийхийг цаг үе биднээс шаардаж байна.